Монгол улсын говь шигччин цогтөчрийн үлзий оршиг нэвтрүүлэхтэн урьлаа. Монголын ард түмэн энэ дуучныг дэндүү сайн мэдэх боловч амьдрал уран бүтээлээс нь өнгөрсөн хугацаанд хуучилснаа таа бүхэн хүргэе гэж утсан юм аа. За 1969 онд Арадэл Ливийн сахилгын хөгжмийн чуулга одоогийн энэ Баян Монгол чуулгын их үсэр. Энд би анх 69 онд дуучин болж эхэлсэн. А эндээс л одоо миний дуучин болох зам мөр бол одоо эхэллээ. Цэрэгт яваад армийн баг дарга нарын бэлтгэл сургуулийг төгсөөд тэгээд баг дарга байжгаад 1974 онд одоогийн тэр үеийн соён одоогийн харан гэж болгоом чинь бас их үсэр шүү. Соён гэж цэргийн үлгэршийн хөгжмийн тийм соён би сайхан чулгойлаа. Тэнт дуучин байгаад а тэгээд 81 онд энэ үндэсний дуучин нэртэн чулгад ирсэн. Миний бүр хамгийн анхны эхэл дуусан дуул бол одоо даваагийн хөгжмө өргөөгэр хоёулаа явъя хонгор минь хавар болжээ хонгор минь намрын шүн голын ирэг дээр гих мэтчлэнгийн дуунууд миний дуучин болсон хамгийн анхны дуунууд. Тэгээд тэр цагаас эхлээд хойш үргэлжлээд бол эрдэнтийн овоо учран золхын өрөөл хүсэх алсын гэлбаа сургуул минь баяртай цэрэг ирин гэргидээд уусан дуу үүлэн сэнгэр хангай гих мэт дуунууд бол дандаа соёмч болохтай хатад уусан. Тэр үед чинь соёмч болох гэдэг маань бол тэр цэргийн хөгжмийн байгууллага учраас дуучны орон тавьж юм бол байгаа. Зүгээр яг бас соёмч чуулга Батлаамгаалах яам дэнж тавийн нөхдүүд бол намайг манай энэ үлгэршийн хөгжмөнд дэрэг дуучин байх хэрэгтэй юм аа гэдэг үднээс намайг хөгжимчний орон тоон дээр одоо тэнд авч дуучнаар ажиллаулж байсан. Гэхдээ миний тийм ойнгоо шиг юм байдаг юм л да. За одоо энэ хорондоо Ганбат намайг за чи өөрийнхөө дуулдаг тэр алган дээрээ бөмбөрүүлсэн гэдэг дууныхаа дисциплиныг чинь хүлээтээр нь тоглоод чинь суратахтаа ядаж гэж хэлэхэд нь тэр үед энэ хорондоо Ганбат жахлахчлах цолтой байсан шүү дээ. За таны хорондоо болоход би энэ дууныхаа дисциплиныг хүлээтээр тоглож сурна гэж би хэлж ирсэн. Ийм ойнгоо шиг юм байдгийг. Араад телевизийн сахилгын хөгжимч болох хэрэгт бол манай урлангийн сэтгэлтэн төмрийн чимдэрч гэдэг одоо миний багш намайг энэ чуулгад энэ Баян Монгол чуулгад ажилуулсан. А тэрнээс хойш бол би одоо ингэж бие дааж авсаар гад цэргийн одоо соёмч чуулгад ажиллаж гад
энэ үндэсний дуучин эрдэм чуулгах дээрхэд миний багш бол намайг яг гарч авсан миний өгсөн нь ардын жүжигчин гомбын төмөн дэмбэрлэгч хүн гэдэг талтартай дуучин энийг бол мэдхгүй газар бол хаач үгүй. За энэ хүн намайг гарч авч одоо миний өдий зэрэгтээ явах өдийн яг нэг дайны дуучин байх энэ одоо байдлыг бол тэр миний багш л одоо надад заа сургаж ил юм болгосон хүн дээ. Зах зээл энэ өөрчлөлтөөс хойш бол би нэг зүгээр сусангүй шинэ дуунууд бол маш их дуулж байгаа. Харьцаа дуунууд байгаа. Яаж үжигч нэргүйтэйгээ дуулж байгаа. Одоо Эрдэнэ цэцэг гэж манай залуу дуучин охин байдаг шүү дээ. Энэ Эрдэнэ цэцэгтэй бол маш олон дууд уулсан. Одоо бол энэ дуунууд бол хас одоо ер нь эхлээд л одоо явж одоо л гарч ирж байна дээ. Сэтгэл зэрэглэтлээ Хайтын уйрын хайраа зорунгалаада Ямар нэрэлтээ хүйг дүрвээхоо Ямар учас тайминий замрагвээ Энсэн дэвэрч хүлээ дурлан ногдолж явуулаада эрхгүй хайрлан өрийг оч мартлаада ямар ролтэй хүнийг дүрвээхоо ямар учас тайминий замрагвээ үйд маар бодхот эрхэд үүд
Хүмүүсүүд бол зарим нэгэн хүмүүсүүд бол хоолойтой бичлэгээ тавьчихад тэрийгээ дагаж ам бариад байгаа байхгүй. А зүгээр дан хөжмийнхээ панорамыг тавьчихад өөрөө дуулаад байгаа асуудал бол өөр. А бол зүгэл хоолойтой панорамаар битгий яваач э гэдэг л ийм асуудлыг бол одоо хүн ард түмэн үзэгчдэд тавьж байгаа. А ер нь зарчмын хувьд бол үзэгчд сонсогчдын маань хэлж байгаа энэ шүүмжл бол туйлын үг юм. Тэгэхээр бид нийгмийн шаардлагыг дагаад энэ л одоо компьютер төвлөлтөд дуусах юм шаардлагатай болсон. Тэгэл ингэж байгаа болохоос биш бид үндэсний хөгж Монголоод миний Монголын ард түмэн ардынхаа урлагийг мартачихад тэр нь дургуй болчоод бид нэг ингэж байгаа биш. Зүгээр ер нь ганц нэг хоолоогоо дагаад дуулаад явдаг. Зүгээр яг энэ дээрээ хаа нэгэн газар очиод дуусгах лээ чаддгүй огтчаддгүй тийм дуршид бол маш олон болж байгаа шүү дээ. Энийг бол бис олон жил урлаг 40 жил хоолцсны үед би шударга чин үнний хэлэхэд бол өөрөөр хэлэх юм бол зүгээр тэр хоолойтой нэг касет нэг CD дагаад л ингэ дуулаад байдаг ийм оддууд бол зөндөө байгаа шүү дээ. Ерөөсөө би Монгол дуугаа ялангуяа үндэсний дуужийн чуулгын уран бүтээлийг уран бүтээлчдийг үлээ хаа явсан газараа би ярьж хэлж эднийгээ сурталчилж явдаг. Ер нь тэгэж ёстой. А тэгээд анх одоо урд төстэй мань одоо бид нэг манай улсны холбоо хэлхээр нэг жоохон холдсон ийм нэг завсрын үе бий. Энэ үед бол манай өвлөгч нар бол одоо миний дуу Самбогавьяа одоо би Нансалмагавьяа тэрийн дуу бол одоо маш их сонсдог. Арадогийн долгионоос муухан юм одоо хол явчихал энийгээ дуулдаг. Тэгээд Монголын ар Монголын яруу найраг дуу хөгжмийг бол ерөөсөө манай өвлөгч нар асар их шүтдэг юм уус байдаг. Тэгэхээр би бол тэнд энэ уран бүтээлийнхээ одоо хэлхээ холбооны дагуу тэнд би бас хэмжээний танилттай уран бүтээлийн хамтарцаг хүмүүсттэй болсон. Зүгээр энэ дашранд би бол хэдхэд биний хэдэн хүнд бас нэг мэнд төргий дуугаа зориулъя гэж бодож байна. Энэ алдарч үжигчин одоо киноныхаа нэр нь Сампан Балжир гэж алдарсан. Алдартай үжигчин бүжигчин Жамбал гэж би Жамбалхтаа гэрүүл нар наадна. А мөн дарагчт нь яруу найрагч Жагсалмаагчтай Пүрвээ ахтаа. А тэгээд миний хамгийн гол нь соёлоо гэж чи соёлоо гэж миний шав би надад сурч байгаа төгсөөд яваад одоо CD медийн гарчихсан. Одоо урд нутагтаа бол CD медий бол маш их явж байна. Ихгүй их борлогдож байна. Тэр хүүхдтэй би соёлоогийн хаан одоо хамгийн ойр татны хүмүүс одоо эрүүлэн сайн сайхан бүхний хүсн өрөөмөр байна. Энд ашрамд хэлэхэд өөр Монголын кино үйлдвэрийн одоо бүрэн баяр гэдэг миний сайхан дүүрийн энэ хүмүүстэй үндэс одоо гэж бас нэг юм тавиагаа. Тэгээ сувдаа ихэнчлэн би бүхэл л одоо танилдаа бүгд нь мэд хүргэнэ гэвэл одоо цаг баг. А Линхэ хотод одоо миний сайхан дүү зүгээр Инх тайм гэж Монгол нэртэй Чинхэпин гэж залуу би. Энд а жолооч төмрөөдөө одоо би болон өвөр Монголын бүхэл Монгол дуугаа сонирхдаг дээдэлдэг бүхэл ард түмэнд түмэндл одоо би дуугаа зориулъя л гэж ингэж бодож байна. А тэгэл бол одоо бол ард хүмүүс маань хоёулаа дуулдаг дуу шиг сонирхдаг болсон байна. Бас нэг ингээл урлагч нэг тийм үе үе ярэ штэ. Тиймээ ганцаараа дуулдаг хүний сонирхдаг байсан, хоёулаа дуулдаг хүний сонирхдаг болсон. Тийм л одоо үе, тийм л эрдэнэл одоо явж байгаа учраас би бас тэднээс сонирч болохгүй байна. Тэднээс сонирхгүйгээр би бас л залуустайгаа дүүнэстэйгээ хамт би зэрэгцээд юм хэрэгтэй байна. Тэгэхээр би бол өөрийнхөө үе тэнгийн сайхан дуучтайгаа ч дуулна. Би өөрөөсөө дуу сайхан залуучтайгаа ч дуулна. За нэг үгээр ярихад энэ нь би өөрийгөө бас сольж байгаа юм. Би зүгээр залуу дуучтай, залуур мөтелтэй хамтраад байхад би эднэрийн зиндаанд эднэртэй ер нь одоо энэ зэрэгчээд ард түмэнд нийсэж таалагдах нь үгүй юу гэдгийгээ би өөрөө одоо шалгаад байгаа юм л да. Зүгээр өшөө би бол уран бүтээл их нөөцтэй шүү. Миний нөөц бол дуусахгүй. Монголын алдартай уран бүтээлчид над бол асар олон жил амьдрах, асар олон жил идэх хоолыг бол над үлдээсэн гэж би ингэж байна. За, миний гэр бүлийн хувийн амьдралын хувьд бол миний эхнэр Давчингийн од цэрэн гэж бүжигчин хөхөн үндэсний дуужин эрдмийн чуулгад цэргийн бүх цэргийн дуужин эрдмийн чуулгад ажиллаж байгаад тэтгүүртэн гарсан. А би хоёр хүүтэй, миний том хүү од жаргал одоо энэ
техникийн их сургуулийн Кетемсд сурдаг. Одоо ингээ төгсөж байна. Миний баг хүү мөнгө хөрвүүлж одоо энэ их засгийн лицей сургуулийн 8 дугаар ингээд сурдаг. Би ийм хоёр хүүтэй. Ондрын дэл бэт бэм цэцэгний хоо хорон үзэхэр сэргэн нэгвүү ай хорхи хувтай чимэн холхон чгээдэ хормстын бодонгар цолгон нэгвүү ай хорхи бэт бэт цэцэгний хоо хослом байжл дэлгэрэн нэг бууай хоорхи хонгор хайртай чам тайба хоёр бүдүнгаар уулзсан нэг бууай хоорхи хонхон дэл бэт бэт цэцэгний хоо Хосолом байж дэлгэрэндээ ай гүрхи Хонгор хайртай чам тайга Хоёр бүдүнгаар уулзгаадаа ай гүрхи Түлжих бэр цэцэгний хоо Үүрийн туяан дор амьдан гэвүү ай хорхи Үнэн ч хонгор чам тайга Үзэ мангаар чуулзна гэвүү ай хорхи Үндэсэ түлжих бэр цэцэгний хоо Чи бүтэн хоёр Та мэн чи дөч чөр бадаа ай хорхи